За Зөвсөн хуулийн хэлцүүлэг явах ёстой. Одоо энэ хууль өөрчилж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бол цаг үеийн бас улсын асуудал гэж бодож байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаар бид энэ хуулийг хэлцэхдээ ард иргэдийн хэмжээнд энэ чинь бол Монгол улсын үндсэн хууль. Нийт иргэдийн хэмжээнд бид нар хэлцэх, иргэдийнхээ оролцоог хангах, намуудын оролцоог хангах бүрэн одоо сэтгэл хангалуун байдлаар бид нар энэ хуулийг батлах ёстой шүү дээ. Одоо өнөөдөр арчсан намынх нь хаяаж явчлаа. За тэгээ бас ер нь намуудын хоорондын хилцэл байх ёстой гэсэн саналууд гарч иж байна. Тэгээ би нэг зүйлийг бас асууя л да. Энэ бид нар хүч түрээч байд юм уу ингээд нэг намын одоо байдлаар ингээд батлаад явхад энэ ард иргэд дээрээ сэтгэл хангалуун хэлэлцээд за ингээд явхад сэтгэл хангалуун байх энэ нөхцөл болцоог бид нар хангаж чадах уу гэж. Энэ талаасаа бид нар хармаар байна. Ард иргэдэд хүндэлмээр байна. Хоёрдугаар бидний ер нь бол тогтолцоо төрөө дээдлэх тогтолцоо бол орчод байгаа шүү дээ. Төрөө дээдлэх, төрийн албан хаагчдад дээдлэх, нэн тэргүүн нэг номерт энэ л болчих гээд байдаг. Бид нөгөө ард төмнөө дээдлэх энэ ёс зарчмаа бид нар одоо нэг хармаар байна. Төрийг ард иргэд байгуулж байгаа. Ард иргэдийн эрх ашиг хамгаалах, ард иргэдээ сайн сайхан байлгахын тулд төрийг бий болгож байгаа. Тэгвэл буцаад эргээд энэ үндсэн хуулинда ард иргэдэд дээдэлсэн үг үсэг маань хэр байгаа вэ? Энэ дээр нэг өөрчлөлт хийх үү? Одоо бүр тодорхой асуулт асууя. Монгол улсын иргэн хэн бэ гэж тийм тодорхойлт байгаа юу лөө? Энэ дээр юу гэж бодож байгаа юм ажил хэсэг ер нь? Би ажил хэсэгт байгаа л да. Гэхдээ энийг эргэж хэдүүлээ хармаар байна. Эрдэнэт хүн, Монгол улсын иргэн эрдэнэт хүн гэдэг тодорхойлт. Энэ Монгол улсынхаа иргэний төлөө энэ төрийн бодлогын нэг номерт нь эрдэнэт хүн байх ёстой. Нэг номерт нь эрдэнэт хүн байх ёстой. Монгол улсын иргэний амьдрал, аж ахуй, Монгол улсын иргэний эрх чөлөө, амьдралын төвшин энэ бүхэн Монгол төрийн нэг номерт байх ёстой. Энэ үг үсгээр энэ дотор орж байгаа л үгүй л. Энэ дээр нэг хэлээд өгөөч. Яг энэ одоо 2 дугаар бүлэг дээр бол байгаа шүү дээ. Хүний эрх чөлөө гэдэг. Ер нь бол бид нар мал төрийн хамгаалтанд байна. За байгалийн баялаг одоо улс төрийн хамгаалтанд байна. Дурсгал зүйлүүд төрийн хамгаалтанд байна гэдэргээл төр маань хамгаалал байгаа. Тэгвэл нэг номерт иргэний хамгаалах, иргэнээ дээдлэх, тэр хүний амьдралын хэмжүүр нь иргэний амьдралын хэмжүүр одоо боломж боловс амьдрах бүх боломж бололцоо нь төрийн нэг номерын бодлого байх ёстой гэсэн үг үсэг энд суулгамаар байна. Энэ дээр өөрчлөлт дээр юу гэж бодоод байна? Хоёрдугаар тэр сонгуулийн тогтолцоо. Бидний ер нь болохгүй байгаа зүйлийн маань хамгийн гол асуудал бол сонгуулийн тогтолцоо. Дээрээс нь намуудын тухай хуулинд өөрчлөлт оруулах асуудал. Энэ маань анхан шатныхаа энэ босго маань өөрөө зөв байж ш бидний цаашаа энэ институт зөв ажиллах ёстой. Зөв ажиллах ёстой. Тийм болохоор энэ талын заалтууд тэр тусмаа сонгуулийн тогтолцоог бол энэ дотор бас оруулчмаар л байна. Дөрөвдүгээр одоо бид нар зөвхөн одоо ажлын хэсгийн оруулж ирсэн энэ хүрээнээс бас халимаар байна л да. Одоо ингээд яваад иргэдтэй уулзаад ард иргэдтэйгээ сонгогдсон иргэдтэйгээ уулзаад ингээд ард иргэдийн саналыг аваад ингээд явж яхад маш олон саналууд орж иж байгаа. Жишээнд би буруу ойлгоогүй бол энэ 79 мянган санал, задгаа санал энэ санал дотор ороогүй гэж байгаа шүү дээ. Наад захынхээ төрийнхээ сүлдийг бид нар өөрчлөхгүй. Энэ маш олон иргэд өөрчлөе гэж байгаа. Энэ модон морой өөрчлөх үү? Монгол улс маань хөдөө аж ахуйн орн. Хөдөө аж ахуй дээр бүх зүйл тогтно. Хөдөө аж ахуйгаас маш том баялаг, маш том одоо ирээдүй бид. За Батэрнэ шөнө 1 минут. Монгол улс маань хөдөө аж ахуйн орн шүү дээ. Бид нар хөдөө аж ахуйгаа хөгжүүлснээр уул уурхаагаас илүү хэмжээний баялагийг бүтээх ийм боломж олцоо бий. Маш их хэмжээний орлогыг олох болцоо биднэрт бий. Гэтэл одоо төрдөөс дээдэлсэн энэ сүлдэн дотор маань модон морь маань байж шүү дээ. Энэ дотор яагаад бас амьд морийг оруулж болохгүй гэж бид нар. Хөдөө аж ахуйн орны хувьд шүү дээ. Энэ зүгээр энгийн логик шүү дээ. Тийм шүү дээ. Цаашаага бэлэгдлээ бодъё л да. Хөдөө аж ахуйгаа хөгжүүлээ. Эндээсээ ард иргэдийн одоо маш олон айл өрхийг тэжээж байгаа хөдөө аж ахуйг төлөөлөл нь энэ сүлдэн дотор ч харагдаж байгаа шүү дээ. Гэтэл модон морьоор харагдаад байгаа байхгүй. Энэ мэтчлийн ийм саналуудыг бид нэлээд задлж өгмөр байна шүү дээ.
Энэ тал дээр нэг хариулт авъя. Баярлалаа. Дундаа шинсэн дарга. За задгай санал энэ дотор тусгаар тогтнол бүрэн эрхэд байдалтай холбоотой нэгдмэл байдал, бүрэн бүтэн байдал, улсын хэл, эдийн засгийн суурь зарчим, газар байгалийн баялаг, түүх, соёл, оюуны өмч, төрийн хэл, төр шашны харилцаа, гадаад бодлого, төрийн сүлд, туг, далбаа, тамга, дуулал, Монгол улсын нийслэл гэдэг ингээд бүх салбарт ирүүлсэн одоо саналуудын товчоо энд байна. За төрийн сүлд бэлэг тэмдгийн асуудлаар би бас Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар нөгөө үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах энэ асуудлыг судлах комисс гараад бид бас ажиллаад суурийн сүлдний 2 хувилбар хийгдээд ингээд одоо за ер нь бас л яваагүй ярьж байгаа л болоогүй. Тэгэл хамгийн сүүлд нь төрийн дууллынхаа нэг бадгийг хасаад тэгээд нэг бадаг нэмээд ингээд нэг юм орсон тэр хүртэл бас шүүмжил дагуулсаар л байдаг тий. Ийм л зүйл байгаа юм. Тэгээ энэ цаашаа явах байхаа гэж. За би түрүүн сөрөг хүчний асуудлаар асуулт асуугаад байна. Тэгэхээр бид бол одоо анх энэ төсөл яригдсан цагаас эхлээд одоо сөрөг хүчнтэйгээ хамтарч ажилласан. Тухайлбал одоо манай Д Эрдэнэбат гишүүн, Батцандан гишүүн, Болд гишүүн нар бол ажлын хэсэгт орж ажиллаад маш сайн ажилласан. Бараг бүх юм дээр санал нэгцээ. Тогтолцоо гэдэг үгийг бол ардсан намын саналаар бол оруулсан. Үндсэндээ одоо ер нь тогтолцоо гэдэг үг нэмэх ёстой юм байна гэдэг ингээ гих мэтлэнгээр ингээд орсон. Өмнөх одоо 15 онд 2015 онд 30 ардсан намын 35 гишүүнээс 30 тэр Нямжийн Батбаяр нарын арьсан төсөлд гарын үсэг зурсан байгаа. Манайхаас бол Дэмбэрэл дарга бид хоёр зурсан. Жишээ нь ингээд энэ төслийн 80-90% нь бол энэ нэмэлт өөрчлөлтөнд одоо сууж өгсөн юм аа. Тэгэхээр бид бол ерөөсөө бие бол зөвшөлтсхийн төлөөл байдаг хүн. Хүн болгоны үгийг сонсдог, авахын төлөө ажилдаг. Харамсалтай нь бүх зүйл энэ дотор багтахгүй байна. 35%-аас илүү өөрчлөлт оруулж болохгүй гэд ингээд л одоо бүх юм гаццсан. Хэрвээ өөрчлөлт оруулах юм бол шинжилсэн найруулга юм уу? Шинэ үндсэн хуулийн тухай асуудал болж хувирах юм аа. Тийм учраас орон ортол энэ төсөл барин баригдтал том ажлын хэсэг хуралдаад их хуралд өргөн мэдүүлэх нь зүйтэй гэдэг саналыг хууль санаагчид оруулах хүртэл туж хамтарч ажиллаж гар сэтгэл нийлэн хамтарч ажиллаж ирсэн гэдгийг бол би харин хэлж чаднаа. Одоо бүгдөө бие биенийхээ нүрийг хараа сууцгааж байгаа энэ танхимд манай намуудын төлөөлөл маш сайн орсон. Шинэ Баасанхүү гишүүн гэхэд бол байнгын тэр том ажлын хэсгийн хурал, бусад ажлын хэсгийн хурлуудад орж исэн. Энэ хүмүүсийн ганц зарим юмн дээр бол санал нийлэхгүй юмнууд гардаг л да. Тийм учраас хүн болгоны санал яагаад орсонгүй вэ гэд бүх санал орж болохгүй байна. Энэ нь бол ганцаараа би бүгдийг шийдэгч биш, бүхнийг мэдэгч биш. Энэ дотроос одоо олонхороо ярьсаар агаал тэгээд хамгийн одоо ирэмбэлж яагаад олонхын санал авсан саналууд нь л орж ирж байгаа юм шүү гэдгийг хэлье. За тэгээ бусад асуултан дээр нь үгүй манай бусад ажлын хэсгийг хариулж шít. За мөнх сайхан доктор хариул 84 дугаар микрофон. За тэгэхээр манай энэ үндсэн хуулийн оршил хүний эрхийн хэсэг бол ялангуяа иргэний үндсэн эрхийн хэсэг нэлээд сайн бичигдсэн гэж одоо дотоод гадаадын эрдэмтэд мэргэжлүүд үздэг. Хүмүүнлэг иргэний ардсан нийгмийн гол цөм нь бол ерөөсөө одоо хүн гэдгээр нь хүлээн зөвшөөрөх, хүн болгон адилхан үн цэнтэй эрхэм чанартай гэдгийг хүлээн зөвшөөрсөн гол илэрхийлэл гэж ойлгож байгаа. 92 оноос өмнөх үндсэн хуулиуд бол иргэдийг жинхэнэ болон жинхэнэ биш ардууд гэж ялгуурлаж ханддаг, ангийнх нь хувьд устгах ёстой гэсэн ийм зарчмууд тусгагдсан бол энэ үндсэн хуулиар ерөөсөө энэ нийгмийн төвд хүн байна гэдэг тэр санаа бол энэ хүмүүнлэг иргэний ардсан нийгмийн цөмд байгаа гэж бол харж байгаа. За тэгээд 2 дугаар бүлгийн 16 дугаар зүйл бол Монгол улсын иргэний үндсэн эрхийг жагсаасан байж байгаа. Монгол улсын иргэн гэдэг амьд явах, за эрүүл аюулгүй орчинд амьдрах, за эмнэлгийн тусалцаа авах гэх мэтлэн. Энэ яг нөгөө үнэт зүйл талаасаа бол маш сайн тусгагдсан. Гол асуудал бол энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг дээр л үсэт байгаа гэж харж байгаа. Тэгэхээр энэ удаагийн нэмэлт өөрчлөлт бол энэ эрхүүдийг хүн болгонд баталгаатай хэрэгжүүлэх 2 юмыг хийж байгаа гэж харж байгаа. Нэгдүгээрт бол энэ баялагын тэгш бус хуваарлалт
ядуурл, ажилгүйл гэсэн энэ асуудлуудыг шийдэх ийм бодлого ерөөсөө гарч хэрэгждэг. Нэг засгийн газар гарч ирэл бодлогоо хэрэгжүүлэх житэл буцаад огцорчдөг. Ерөөсөө бодлого хэрэгжээд үр дүнгийг үзэх боломж олгодог. Энэ 1.8 жилийн урт хугацаатай засгийн газар ямар засгийн газар гарсан ялгаагүй энэ асуудлуудыг шийдэхгүй байгаа учраас иргэдийн бухимдал үүсээд энийг шийдээч гэж шаардаад байна уу гэж юм байна. Тэгээ энийг бид нэр яг энэ удаагийн нэмэлт өөрчлөлтөөр шийдэхгүй бол одоо яг энэ моментээр шийдэхгүй бол энэ маань ерөөсөө цаашдаа бол энэ ардчил энэ үнцүүл тогтолцоонд бас аюул занал учруулах ийм эрсдэл бол байгаа гэж хараад байгаа. Ягаад тэгэхээр нөгөө нийгмийн эдийн засгийн асуудлуудаа шийддэг төрөө бид нэр бэхжүүлж чадахгүй байгаа. Тэгэхээр парламентын тогтолцоон дотор энийг бэхжүүлж гарамгаа бэхжүүлж болдог одоо Япон, Англиас гадна Эстон зэрэг улсуудаас бид нэр хараад бас Монголынхоо туршлага дээр үндэслээд энэ чиглэлийн том өөрчлөлт явж байгаа. За хоёр дахь том асуудал бол хууль шүүхийн өмнө эргэтгэж байх, хуулийн ямар нэгэн асуудал гарахад тэр маань шударгаар шийдэгддэг байх, тэр хариуцлагатай шударга шүүхийг бий болгох тэр шаардлага гарч ирж байгаа. Тэр шударга шүүхийн шүүлэг ирэх бол яг л тэр томьёолоор бүгд орцсон. Энийг хэрэгжүүлдэг тэр тогтолцоог сайжруулах чиглэлээр энэ шүүгч тавигдах шаардлагыг нэмэгдүүлэх, дээд шүүхийн шүүгчийг одоо сонсгол хийж томилох. За энэ шүүхийн ерөнхий зөвлөлийг бас одоо шүүхийн хараат тус болон хариуцлагатай байдлын балансыг хангаж хит цөөн хүн биш одоо 10 хүн ил тодоор нээлттэй оролцоотой төлөөлөлтөй хилцэж тэр шүүгчийг шилж олдог. Яг л энэ одоо Монголын 30-аад жил хуримтлагдсан энэ чиглэлийн асуудлыг шийдэх одоо энэ 30-аад жилийн судалгаа юм дээр тулгуурласан ийм зохицуултууд ороод ирээ явж байгаа. Тэр эднэр батлагчих юм бол бас энэ яг тэр Монгол хүний иргэний тэр үндсэн эрх хэрэгчлөө зүгээр нэг тунхаг биш бодиттой хүн болгоны амьдрал дээр хэрэгжих тэр одоо механизм ажиллахад маш том хувь нэмэр оруулна гэж харж байгаа. За Батэр нэг шүнийг минут тодорлоо. За ажлын хэсэг нэг зүйл дээр маш зөв хэлэх шиг боллоо. Энэ иргэнэ дээдэлсэн иргэнийхээ одоо ажилгүйдэл ядуурл энэ асуудал дээр бол төр маань тодорхой арга хэмжээ авч чадахгүй гэж шүү дээ. Өнгөрсөн энэ арчлалын энэ хугацаанд зах зээлийн хугацаанд бид нар тодорхой арга хэмжээ авч чадсангүй гэж байна. Маш зөв. Чадах хэмжээний баталгаа бүхий ийм үг үсгтэй юмнууд ормоор байна. Үндсэн хуулинд. Хүннээ дээдэлсэн үндсэн хууль гэж баймаар байна. Хүнээ дээдэлсэн үндсэн хууль шүү. Хүнээ дээдэлсэн. Тийм болохоор хүн нь азтай, жаргалтай, амьдралтай, ажилтай, төрөлтэй, орлоготой байх нөхцөлийг бүрдүүлсэн үг үсэг энэ дотор орж явах ёстой. Тэгжээж хүнээ дээдэлсэн, улс хүнээ дээдэлсэн, орон төрийн бодлогот хүн нэг номерт байж идэг ийм үндсэн хууль батлахын тулд энэ дотор үг үсэг ормоор байна гэж. Хоёрдугаар сүлтэй холбоотой асуудал дээр бас нэг жоохон тодруулмаар байна л да. Монгол морио дээдэлсэн Монгол хүн. Морныхаа хямраар явж байгаа Монгол хүн.